Сайн байцгаана уу, бүгдээрэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би яг одоо Оросын элчингийн урд талд Twin Tower 1 дээр байна. Яг одоо та бүхэнд Монгол чатын дахин нэг супер гайхамшигтай боломжийг танилцуулах гэж байна. Энэ бол автомат vending машин байгаа. Бүгдээрээ надтай хамт байгаарай, дагаад орцгооё. За, нөгөө сайхан амьтан чинь энэ байна. Энийг бол Superstore гэж нэрлэдэг. Би та бүхэнд дөнгөж сая хэллээ. За, энэ автомат машин нь дотроо нийт 8 төрлийн 50 гаруй бүтээгдэхүүнүүдийг бол байрлуулсан байгаа. Бидний өдөр тутам хэрэглэдэг ус ундаа, жуус, самар, бичээ, кофе, бэлэн гоймон хүртэл энэ чинь бол байрласан байгаа. Нэмэлтээр хамгийн cool нь Монгол чатаар төлбөр тооцох боломжтой байгаа шүү. Яг одоо би та бүхэнд Монгол чатаар бараа бүтээгдэхүүн худалдаж авч үзүүлье. Бүгдээрээ Superstore-ийн дэлгэц рүү анхаарлаа хандуулъя. За, Superstore дээр ийм touch screen бол байршсан байгаа. Ямар ч нэмэлт товчлуур бол ерөөсөө шаардлагагүй. Дэлгүүр гэсэн хэсэг дээр дараад нийт бараа бүтээгдэхүүний меню маань гарч ирж байгаа. Ус ундаа, жимсний шүүс, жигмэг кофе, шоколад, бэлэн гоймон, самар гэсэн төрлүүд бол байна. За, өнөөдөр гадаа халуун байгаа учраас би яг одоо ус ундаа гэсэн цэс рүү ороод өөрийнхөө хүссэн бүтээгдэхүүнийг авна. Бүтээгдэхүүн болгон дээр доор өөрийнхөө үнүүдийг бол байршуулсан байгаа. Өөрийнхөө үнийг хараад, бүтээгдэхүүнийг хараад бүтээгдэхүүнээ сонгоно. За, энэ чинь Монгол чатын сонголт байгаа. Монгол чат дээр дарлаа. Дэлгэцэн дээр QR код гарч ирнэ. Түүнийг Монгол чатынхаа дуран хэсэг рүү ороод уншуулахад төлбөрийн мэдээлэл шууд ороод ирж байгаа гэсэн үг. За, энэ дээр илгээх гээд төлбөр тооцоог одоо хийгдэж байна гэсэн үг. За, миний бүтээгдэхүүн бол уншиж дууссан. Бүгдээрээ одоо бас яг энэ бүтээгдэхүүний хэсэг дээр анхаарлаа хандуулъя. За, би дөнгөж сая aloe vera авчлаа. Тэгээ та бүхэн бол харсан байх, манай vending машин өөрийн гэсэн ийм лифттэй байгаа. Тэгээ тухайн бүтээгдэхүүн дээр очиод зөөлөвчин дээр бүтээгдэхүүн унаж байгаа. Ингэснээр тухайн бүтээгдэхүүн ямар нэгэн чанарт нь нөлөөлөхгүй тийм cool бас төхөөрөмж байгаа шүү. Тэгээ та бүхэн бас энэ дижитал үед ийм дижитал шийдлийг ашиглан өргөнөөр үйлчлүүлээрэй гэж хүсье. Тэгээ бүгдээрээ Superstore-тойгоо хамт байцгаарай.